Мишель Обама тэр хин бэ? Цагаан ордны ар талын талбайд өмнө төр царайдаг Африк гаралтай Америк эмэгтэй зогсож байв. Ойролцоо сургуулиас ирсэн сурагчдад руу харан тэрээр инээмсэглэн 10 дугаар сарын нарлаг дулахан өдөр байла. Хүүхдүүд джинс өмдөж, потболк өмсөж, өмсгөөж, өмсцгөөж ээ. Харин эмэгтэй цайвар хөвцөм, сувтал завгартай харан өмсөж ээ. Имхтэн нэмсэлэн гартаа барьсан цагараа бүсэлхийдээ оруулн эргүүлж эхэллээ. Тайрсан хөөгдүү түүнийг харж огцход хэн нэгэн 88, 89, 100 гэж байла. Тэр цагараа эргүүлсээр 142 хүргээ цогсов. Гэхдээ тэр цаашаа үргэлжлүүлж чадхар байла. Би хязэт цогсохгүйгээр цагараа эргүүлж чадна. Тэр эмхтээ хэлв. Тэр бүр хоёр цагараа нэг дор эргүүлж чадна гэж хүүхдүүд төөнтэй зэрэгцэн цагарга эргүүлэх эргүүлхийг оролцохон гэвч энэ зүгээр нэг зуугаа байгаагүй бөгөөд өөрчлөлт зорилттой байла. Учир цагарга эргүүлэх нь эргүүлэх хүүхдүүдэд дасгал хөдөлгөөн болоо зохисхоггүй. Ирүүл чирэг байхтаа хэрэгтэй зүйл биш. Цагаан ордонд зүйл бүр зүйл байсан энэ юм ихтэй хэн байв тэр бол Америкийн нэгэн улсын тэргүүн хатгатай Мишель Обама Бүлэг 1 Дотон гэр бүл. Мишель Лавн Робинсон 1964 оны 1-р сарын 17-нд Чикаго хотын өмнөд хэсэгт төржээ. Тэдний гэр бүл нэг унтлагын өд... өрөөтэй хоёр давхраат жижиг баринд амьдардаг. Өмдэл... Доод давхарт нь Мишелийн нагац х зэгш амьдардаг байлаа. Мишэлийн Аав ээж нэг өрөндөө унтна. Нөгөө өрөнд дундуур нь хувааж нэг жижигхэн хэсгийг Мишэлийн ах Кэрийг унтлах өрөө болгож. Кэрийг Мишэлиэс хоёр насаар ах. Үлдсэн хэсгээр Мишэлийн унтлах өрөө басын тэр нь хуцны шүүгээний дайтай өчүүхэн жижигхэн зай байла. Мишэлийн эцэг их хатуучан байсан ч хүлээ тэр огтхонч эмзэглэгдгүй байв. Аав ээжийн маш их хүндэлдэг байсан учраас юмд нь ч эмзэглэг Төний Фрэзер Робинс энэ хөгжөлтэй ажилсаг хүн байсан гэдэг. Тэрээр олон жил хотын усны ямаг бол хариуцсан ажиллаж байжээ. Тэр анх сан техникчээр ажилд ороод менежер хүртэл дэвшсэн байна. Төний ажил маш хүнд ажил байв. Тэр тусмаа өвчтнүүдийн хараа ажиллаа хийхэд маш хэцүү болсон аж. Мишэлик баг байхад аав нь тархмал тотурал гэж хүнд өвчин туссан юм өвчн нь б... нуруу болон булчинд нь нөлөөсөн учраас түнэд алхаж явахт хэцүү болжээ. Тимээс аав нь таяг юм уу, сух таяг хөргөлдөг болсон юм. Өвчнөөс болоод заримдаа хувцаа хөдөлсөхөд л бүтэн цаг болход би гисэн хидэж фразер хизээч гомдтолдоггүй байж. Тэр би муу байна гэсэн шалтгаанаар ажиллаа юр тасалж үзээгүй юм. Мишель Кэрик хоёр Амиха урмын хугалахыг хүсдэггүй байла. Хүлвд төр хоёрын хин нэг нь буруу зүйл хийх юм бол аав нөтрөө ширтээр миний урам хугарч байна шүү гэжэл хэлдэг байжээ. Ингиж хэлэхд нь нэг нь нэгэн л буруу юм хийснээ хийсэн ч хийсэн бишэл Кэрик хоёр хоёулаа уурцдаг байсан аж. Мишель бас Эйж Мариан Робинсоро барахдаг байсан. Түүний ээж нарийн бичгийн дарганы ажилтай байсан бөгөөд Крик Мишель хоёрыг төрүүлснээс дараа хүүхдүүдээ харахаар ажлаасаа гарчээ. Ээж нь аавынхаа адилаар хүүхдээ сайхан өмүүлж, сайн боловсталтаа болгохыг хүсдэг байв. Тимээс Мишель завтай үедээ битаж үзэж болохоор нэмэлт сурах бичгүүд, сурах бичгүүд авч өгдөг байв. Мариан хүүхдүүдэ өөрийн гэсэн санаа бодолтой түүнийг илэрхийлдэг үсэл бодлоо баттай зогсож чаддаг болгон хүмүүжүүлсэн юм. Багшигаа хүндлэхтэй гэсэн гэхдээ асуух юмаа заавал өсөж байгаарэ гэж тэр захитдаг байжээ. Гэр доторх 8 насны нь маш тайвг, аз жаргалтай бөгөөд тэд өрлөлч хавтаа сууж орой хоол идэх байв. Орой хоолны дараа тэд монополь эсвэл шатар зэрэг гэр бүлийн гэр гэр бүлийн тоглоомнууд тоглоно. Мишель үргэлж ялахыг хүсдэг байв. Кэрийг заримдаа түүнд бууж өгөхөд хүрдэг байж, тихгүй бол гэд... тэр тоглоомдоо орчихно. Тэтгэл гэрээг тоглох хөнгүй болно гэдгийг тэр мэддэг байла. Мишель гэрээг хоёр оройдо зөвхөн нэг цагт зург үзсэх хэрэгтэй. Тэд жилдээ нэг юм уу хоёр удаал пицца иддэг байж. Гэсэн ч тэд үргэлж хайр халамжинд байгаагаа мэдэрч эцэг ихэнч хүүхдүүдтэй үссэндэ хурц чадна гэдгийг мэддэг байв. Бүтэн сайн өдрийн орой бүр тэд гэрээс нь холгүй байх Мишэлийн өвөө эмээгийн зарцтай байла. Гэвч Мишэлийг 10 настай байхад өвөө эмээ нь өмнөд Каролина руу явж дээ. Уу тэнд өссөн юм. Өнөөдөр ингэж дуусгая. Арагийн хам бичлэг дээр илүү сонирхолтой утга байна гэж найдаж байна.